Улс даяар сонгуулийн санал тоолох 2500 машин хэрэглэн. За эдгээр машиныг 2012 оны улсын хурлын болоод 13 оны ерөнхийлөгчийн сонгуульд ашигласан байна. Энэ байдлаас харахад санал тоолох автомат машиныг ашиглахад харьцангуй туршлагатсан гэж хэлж болохоор байгаа юм. Сонгуулийн хувь тогтолцооны хувьд өөрчлөгдсөн ч санал тоолох процессд ямар нэг өөрчлөлт ороогүй. За тухайлбал сонгогчдын санлын эцсийн дүн автомат машины дүн байна гэж хуульж хэлжээ. За сонгуулийн тухай хуулийн дээр мөн адилхан яг энэ одоо санал хураалтын дүн гарсны дараа санал тоолох төхөөрөмжөөс гарсан санлын утсыг дахин гар харахаар нягтлж тоолох ийм захаас зүтгэлд бас туссан байж байгаа. Техникийн тооллого ингээд. За техникийн тооллого хийх тухай журмыг сонгуулийн ерөнхий хуурай батлна. За энэ одоо ойрын өдрүүдэд батлагдчихна. Тэгэхээр нь бол санал хураалтын тухайн хэсгийн санал хураалтын дүн санал тоолох төхөөрөмжийн дүн байна гэдэг ойлон дээр бас цаасан. Тэгэхээр энэ санал тоолох төхөөрөмжийн найдвартай ажиллагааг шалгаж баталгаажуулж одоо санлын хуудасны санлыг тоолно л гэсэн юм ойлголт юм байна. Техникийн тооллогыг нийт сонгуулийн санлын 50% нь хийнэ гэж заасан, харин нарийн журмыг сонгуулийн ерөнхий хороо баталгаар ажиллаж байгаа юм. Санал тоолох машиныг хардах хэрэггүй гэдгийг сонгуулийн ерөнхий хороо мэдээлсэн. Учир нь санал тоолох машин тооллого бүрийг хянаж програмчлагдсан байгаа. 2012 оны сонгуулийн үеэр машинд итгэхгүй байсан зарим нэр дэвшигчид давхар санлын хуудсыг гараар тоолох ямар нэг зөрүүтэй байдал ажиглагдаагүйг мэрэгчлийн хэлж байна. Тэгвэл санал тоолох асуудлыг улс төрчид хэрхэн хүлээж авч байгааг тодруулсан юм а. Энэ машинаар тоолдог асуудал бол уг нь яг хөө тэр хяналтын тоотойгоо хамт хийчихвэл дэвшил мөн бий бол тэгж боддгийг. Тэгэхээр одоо нэгэн машинаар тоолоод гараар тоолох бол тэр хуучин ярьдаг байсан шүүмжил буюу одоо гараар тоолох одоо булхайл өөр их оролдог гэсэн тэр зүйл бол хайрцангу байх байх л үг гэж бодож байна. Нийт 2000 гаруй мэдээлэл технологийн мэрэгжлийг сонгуулийн ерөнхий хороо сургасан, улмаар санал тоолох машины аюулгүй бүрэн бүтэн байдлыг хуулиар хамгаалж өгсөн учраас иргэд олон нийтийг санал тоолох машинд эргэлзэхгүй байж болохыг хэлж байгаа юм.